Лүндгийн Наранбаатар Glorious Group-ийн ерөнхий захирал. Наранбаатар нь Дархан Улаан аймгийн Шарын гол суманд мэндэлсэн бөгөөд 2002 онд шинжлэх ухааны технологийн сургуулийн Уул Уурхайн инженерийн сургуулийг Уул Уурхайн инженер эдийн засгч мэрэгчлэр, 2007 онд Санхүү эдийн засгийн дээд сургуулийг санхүүгийн удирдлага мэрэгчлэр бизнесийн удирдлагын магистрийн зэрэгтээ төгссөн. Ажлын гарагаа төрөлх нутгийн уурхай болох Шарын голын нүүрсний уурхайн нүүрс хэсгийн ALG мастраар эхлүүлжээ. Хожим нь 2003 онд үндэсний уул уурхайн томоохон аж ахуйн нэгж болох Монголын Алт компанид эдийн засгчаар ажиллаж, тус компанийн удирдах зөвлөлийн гишүүн бөгөөд төлөөлөлт эдийн засгийн хэлтсийн даргын албан тушаалд дэвшин ажиллаж байла. Тэрээр Аштамлтамлын ордын техник эдийн засгийн үндэслэлийг барууны орнуудын чанарын төвшөнд гүйцэтгэх зорилгоор уул уурхайн зөрг төслийн Glorious Society компанийг 2008 онд үүсгэн байгуулжээ. Glorious Group нь одоогоор геолог уул уурхайн зөвлөх үйлчилгээний Glorious хязгаарлагдмал хувьцат компани, уул уурхайн үйлдвэрлэлийн автоматжуулалтын мэдээлэл сурталчилгааны Mining MN зэрэг салбар компаниудаар өргөжинтэлж нийтдээ шууд болон шууд бусаар 200 гаруй ажлын байрыг бий болгоод байна. Наранбаатар нь 2006 онд Монголын уул уурхайн залуучуудын холбоог үүсгэн байгуулагдсан бөгөөд анхны удирдах зөвлөлийн гишүүдийн нэг юм а. Түүнчлэн 2008 онд Монголын уул уурхайн хүний нөөцийн хөгжил төрийн бас байгууллагыг үүсгэн байгуулах төр зөвлөлийн гишүүнээр ажиллаж байжээ. Наранбаатар нь Монголын уул уурхайн клубыг санаачлагчдын нэг бөгөөд удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж байна. Сайн байцгаа хүмүүс үзэгчдээ. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор Лүндгийн Наранбаатар оролцож байна. Glorious компани захирал. За сайн байна уу? Сайн байна та. За Наранбаатар. Та манай залуу хамгийн залуу бизнесийн үеийн төлөөлөл. Энэ тухай хойд эхлээд яриа. Та яагаад майнинг энэ одоо энэ ашигт малтны салбар руу орцсон юм бэ? Тэр тухай ярьж өгөөч. Энэ юм уу бас таныг бас энэ дэр үндэтэй нөхцөлөлтөд урьж оролцуулж байгаа их баярлалаа. Тэгээ миний хувьд бол бас тантай ингэж ярилцах завшин олно гэдэг нь бас нэр хүнд эргэ гэж бодож байна. Яагаад уул уурхайн салбарт орчих вэ? Би угаасаа төрөхдөө л нүүрсний одоо утаа үнэлэлт төрсөн хүү дээ. Тийм үгтэй. Тэгээ Шарын голын нүүрсний уурхайн хонхорт төссөн, өсөж бойдсон юм хүүд. Тэгээ багтаа бол их гайхдаг байсан. Олон уулууд ийм овгор тоогор багт. Манай уртлын бол ягаад ийм тэгшхэн ийм сонир хэлбэртэй байд юм бэ гэж гайхдаг байсан л дээ. Тэгээд манай ап маань бол өглөө босоод тийш ажилдаа явдаг. Тэгээд сүүлд нь хожим нь том болоод ухаарсан. Энэ бол уул уурхай юм байна. Төвний одоо хаягдлыг оос шороо нөөс юм байна гэж. Экскаватор ч юм байсан танаа. Тийм, манай экскаватор чинь Шарын голын нүүрсний уурхайн одоо анхны 10 тал гэж Монголд орж ирсэн хамгийн том уул уурхайн тоон төхөөрөмжийг одоо Оросд очиж суралцаад угсарч тэгээ тэрийг одоо тэнийг олон давхар байшин шиг тэгээ гартлаа хүртэлтэнд одоо экскаватор машин нэстэж тий олон давхар байшин шиг том экскаватор уу тухдаг 10 дал гэдэг маань одоо 10 метрийн одоо юм багтаамжтай шанах 70 метрийн сумтай Монгол дэвсэн нэвтэрчсэн хамгийн анхны одоо том уул уурхайн тоон төхөөрөмж юм тэгээ тэрийг нөгөө угсрах тэр механикийн сургуульд нь сурч ирээд тэгээд одоо анхны одоо эрчим хүчний Шарын голын уурхайн нүрсийг одоо олбол Тэгээ та уул уурхайн шүтист 2003 онд уул уурхайн сургууль төгссөн инженерээр. Тэгээ яг өөр уурхайчин уурхайн орчинд уурхайчин айлын гэр бүлд өссөн учраас би уул уурхайн мэрэгчлэр одоо сонгох энэ эргэл буцалгүй замыг сонгосон. Тэгээ энэ маань ч бас алдааг их зүв байсан. Одоо бидний мэрэгчлэл бол яг их хэрэгцээтэй, эрэлттэй байгаа. Бидний залуусын одоо оролцоо юу ч атсан мэдсэн. Тэрийг л одоо гарах цаг маань одоо ирж байна. Тэгээ таныг оюутан байхад 2000 оны ихэр 2000 оны ихэр энэ уул уурхай ингэж хүчтэй явна гэж та бодож байсан. Тухайн үед төсөөлөг үлдээ. Гэхдээ ап маань бол намаа уул уурхай инженер болох гэдэг бүр аль сэтгэм мөрөөдөлтөө. Магадгүй аав ч 2000 ихэнх амьдралынхаа хугацааг бол намаг энэ инженер болох одоо энэ юу чиглүүлсэн, зарцуулсан хүс хөдлөмөөр зориулсан юм болтой. Тэм учраас миний хувьд бол одоо асар их хариуцлага байгаа гэж боддог. Гэхдээ энэ мэдрэгчлийг бол тухайн үед бол ийм айхтар том болно гэж боддог. Тэгээд одоо уул уурхайн өндгийн байдал. Тэгээд та дараа нь бас 2007 онд ахаад санхүү эдийн засгийн дээд сургууль төгссөн тийм ээ. Яагаад санхүү эдийн засгийн сургууль сурах болов? Энэ бол уул уурхайн инженер эдийн засгч гэдэг нь ихэвчлэн технологийн чиглэлийн хичээлүүд их сайн үздэг. Тэгээд энэ өртгийн одоо судалгаа, үйлдвэрлэлийн өртгийн судалгаанд нэлээд төвлөрдөг. Аа дараа нь би нөгөө маг компани дээр эдийн засгчаар ажиллаад санхүүгийн бас шинжилгээ анализ хийж байхад бас мэрэгжил маань бас арай чамлалтаа санагдсан л надад. Тийм учраас санхүү эдийн засгийн дээд сургууль суралцж ер нь одоо боловсрол дэвшүүлэх хэрэгтэй юм гэж үзсэн. Тэгээд суралцсан байж байгаа.
За тэгээд буцаад аавынхаа ажиллаж исэн шарын гол дараа нь нарийн сугаатад бомбтын алтад хөх цавын цемент яха тийм шохон үдүрийн төслүүдээр цагаан суврагийн зис дээр элдвийн нүүрс дээр энэ олон төслүүдээр ажилласан. Юу хийж исэн? Эдийн засгийн хийж исэн. Гэхдээ би бас өөрийгөө бас хацтан гэж боддог. Монголын алт компани гэдэг одоо бол Монголын хамгийн том уулуурхан үндэсний хөрөнгө оруулалттай компани ч аа. Тэгээд энэ компанид бол ажиллах боломж надад 2003 онд олцсон. Тэнд эдийн засгаар орсон. Яста доороос нь эхлээд л явсан та одоо эдийн засгийн хамгийн одоо ихний шатны ажил бол нормровшгүй хронометрч зураг авалт хийх бүтээл тодорхойлох. Яг ингээ гар бие оролцоод яг өөрийнхөө мэрэгчлэрийн өсөлт дэвчэд бол яг энэ компанид ажиллахад бас маш их одоо туршлага олсон. Тэгээ энэ компани маань өөрөө бас их тэмүүлэлтэй компани байсан. Тэгээд маш чадварлаг олон одоо удирдлагуудын ажилтг байсан. Маш чадварлаг багийг бүрдүүлж чадсан байсан. Энэ маань бол одоо надад их туршлага болсон байж. Тэгээ яад хувийн ямар нэгэн хувийн сектор доор өөрөө компани байгуулад энэ GlobalJX гэж компани байгуулсан. Тэгээ яг би өөрөө одоо нэг тийм жоохон эрсдлийн аппетиттэй ч юм уу тийм үнэн л дээ. За. Тэгээд нэг тийм хөвшмөл одоо тийм загварт одоо баригдаж сууч чаддаг ч юм уу. Савл ивэл одоо ямар нэгэн байдлаар ямар нэгэн нэг одоо сэтгэн боддож одоо хийх юмсан гэсэн хүсэл мөрөөдөл байдаг. За Монголын алт компанитай ажилласан тэр нарийн сухатын төсөл, элдвийн нүүрс нурхан төсөл, цагаан суургын одоо том зэсийн төслүүд, цементийн төслүүд энэ бүгд дээр туршлага болгосон одоо мэдлэг маань намайг ирээдүйд ямар нэгэн одоо амжилт нь хүргэнэ гэдэгт би бат итгэлтэй байсан. Тийм учраас би өөрийнхөө одоо бизнесийг эхлүүлэх замналыг сонгосон да. Тэгээ та биолог уулуурхаан чиглэлээр зөвлөгөө өгдөг, зураг юм гаргаж өгдөг, төслийг тодорхойлж өгдөг, тооцоо гаргаж өгдөг юм байна шүү дээ, тийм. Яагаад GlobalJX гэж нэрлээ? Энэ Global Geology Expert гэсэн утга агуулгатай үгэл бүр юм байна. Дэлхийн одоо геологийн одоо экспертэд гэсэн их том одоо мөрөөдөл одоо. Тийм. Одоо бол нэг 50 гаруй инженерүүд ажиллаж байгаа. Тэвний дотор бол геологуд байж байгаа. За инженерүүд байж байгаа, ашиглалтын инженерүүд, тэгээ баяжуулалтын инженерүүд байна. За металлургууд байна. За эрдэс баялагын эдийн засагч нар. Аа за тэгээд геологийн зургийн өндөр хүмүүс гээд бүрдсэн. Ийм одоо инженерийн баг. Зөвхөн инженерийн багууд нь 50 гаруй. Тэгээ одоо энэ уул уурхайн компаниудад төсөлийг хийж өгд юм уу? Тодорхойлж өгд юм уу? Ажлын бизнесийн төлөвлөгөө хийж өгд юм уу? Яаж ажилддаг юм? Тэгээ ер нь геологи хөрөнгө оруулалт хийсэн хүмүүс эхлээд хамгийн түрүүнд мэдхийг хүсдэг яардаг зүйл бол түүний нөөц үүдэг. Тэгэхээр тэр нөөцийг хэр одоо ихтгэл үнэмшилтэй тооцоолохоос бол тухайн дараагийн уулуурхаан төлөвлөлт том одоо төлөвлөгөөнүүд нь түүнээс шийдэгддэг л дээ. Тийм учраас бид геологийн чиглэлээр одоо хайгуулын одоо мэдээлэл үндэслээд нөөцийн үнэлгээг барууны арга аргачлал технологийн дагуу ихтгэл үнэмшлийн маш өндөр түвшинд хийж гүйцэтгэдэг гэж байна. Та үнэхээр ямар ч орд газрын сүнс зүрх нь нөөцийнх нь хэмжээ тий. Тэрийг аль зэрэг бодтой тогтоосноос хамаараа тэр компани хөрөнгө мөнгө босгож чадна гэх. Тэгээд ингэж нэг ярьлаа шүү дээ. Олон жил Монгол улсын геологийн ажил нь Оросын стандартаар явж эхэлсэн. Дараа нь олон улсын зах зээлээр гаргасан чинь шив Канадад хийж шаардсан өдр Канадын 43101 гэдэг стандарт байна тийм. Аа Монголын Монгол Оросынхыг хүлээгээд авсан Монгол. Энэ хоёрын зарчмын зөрүүнүүд нь юу юм бэ? Зарчмын барууны Оросын гэсэн юм. Энэ бол дээр үед бид бол Оросын хайгуул хийдэг гэсэн. Оросын одоо геологч нар их дийлэг нь хийсэн байж. За гэхдээ тухайн үед бол одоо хамгийн одоо шилдэг инженерүүд геологууд нь тийм шилдэг арга барилаар тухайн үед тооцолж байсан. Гэтэл нөгөө хөгжил гэдэг юм аа их хурдтай явж байгаа. Ялангуяа хайгуулын одоо ордын нөөцийг одоо бодох аргачлал энэ маань нэлээд хурдтай яваад одоо бол өсөнгөө төвшин татсан байгаа байхгүй. Тэгэхээр бид бол тухайн орд хөлөг газрын зураглалын мэдээллийг оруулаад гурван хэмжээс загвараар хаана ямар өндөр агуулгатай, хаана агуулга багтай нөөц байгаа юм, ямар ирцүү түнд байгаа гэдэг бол нүдэрэ хараад баг тэмдэг шахуу мэдэрч чатгаар төвшин технологи хөгжиж байгаа байхгүй. Аа би бол Оросын тухайн үед хийсэн одоо хайгуулын ажлыг бол муу болсон гэж үздэг юм. Тухайн үед бол нэлээд тийм боломжтой байдлаар геологууд тооцдаг байсан. Одоо ингээд барууны арга аргачлалаар тэр програм хангамжууд Оросын геологийн өвлүүдийг хөрвүүлээд ингээд тооцоолохоор ерөнхийдөө мөрөгч юм уу, илүү гарах юм уу ийм нөхцөл байдаг. Аа зарчмын
ялгааны хувьд бол одоо манай Монгол улсад гүйцэтгэж байгаа тэр нөөцийн хайгуулын ажлууд бас чанарын дутагдaltaа төвшөнд байгаа. Яг тэр тэд манд гидрогеологийн судалгаанд мөнгө дутагдaltaа очиж сайн гүйцэтгэж чаддгүй. За ордын геотехникийн судалгаа сайн гүйцэтгэж чаддгүй гэж юм уу. Хамгийн гол нь хөрөнгө мөнгөтэй холбоотой. Хөрөнгө мөнгө байх юм бол сайн чанартай хийгээд Оросынхаа аргачлал хийхэд барууны аргачлал дүүх хэмжээний чанартай төсөл гарч болохоор байгаа байхгүй. Тэгэхээр та нар өөрсдөө өрөмжлөг энэ төр явуулт хийд юм уу? Бид бол өрөмжлөг хийдэг. Консалтинг компани гол зарчим нь хизээч анхдагч дата мэдээллүүдийг оролцдог тэр одоо бизнестээ оролцохгүй байх юм гэж. Тэгэхээр та яг одоо Монголд геодоогоор урхагийн салбараар надаа гадаадын зөвлөхүүд байсаа одоо Монголын залуучууд та нар гарч ирээд өөрсдөө бас ийм зөвлөгөө хийгээд. Тэгэхээр та нар гадаадын компаниудад үйлчилдэг үү? Үйлчилдэг. Бид нэр адилхан Австрали, Канадын компаниудад үйлчлэх үзүүлдэг. Оросын компаниуд байна, Хятадын компани байна. Жишээлбэл ямар үйлчлэх үү? Жишээлбэл яг одоо тэр Монгол улсын стандарт гадаад стандарт гэж байгаа тийм үү? Монгол улсын засгийн газар бол барууны стандарт хүлэн зөвшөрдөг. Тэгээд Жорк 43-ны үеийн өөрийн гэсэн үндэстэн гэдэг утгаараа өөрийн гэсэн геологийн нөөц тайлгынч хүлээж авах кодд. А тэгэхээр хөрөнгөний бичдэг гаргахад бол барууныхан нөгөө барууны стандартаар нөөцөн үнэлгээ хийдэг тийм. А гэхдээ түүнийг одоо Монголын стандартыг хөрвүүлэхэд бол одоо бидний тусалцаа хэрэгтэй байт. Яг гэвэл бид нэр тухайн Жорк стандартын нөөцийг Монголын тэр нөөц тооцооллын арга гаргачлалыг хэрхэн анхдагч мэтэл нь хөрвүүлэх үү? Нөөцийн ямар зөрүү гарч ийн? А түүнийг одоо хэрхэн хүлэн зөвшөөрөх талаар тооцоо судалгаа хийдэг гэсэн. Тийм учраас ийм асуулт гарч ийн шүү дээ. Тусгаар тогтносон улс учраас бид өөрийнхөө стандартыг хэрэгжүүлнэ гэдэг. Тэр стандарт нь өөр бусд орныхоос тутуу юм уу? Хөгжүүлэх шаардлагатай үед тэрийг бариад явах нь зөв юм уу? Зөв гэж бодож байна. Би бол одоо хувь хүний хувьд Монголын зарим одоо барууныхан бол хүчтэй шахалт өгдөг. Ялангуяа одоо томоохон хөрөнгө оруулалтын чуулга болсон. Танаа нөөцийн англич юм бол одоо учир дутагдaltaа. Тийм учраас шууд жоркийн хүлэн зөвшөөр, шууд 43-ны үеийн хүлэн зөвшөөр гэдэг байхгүй. А гэтэл тэрийг бидний хүлэн зөвшөөрч болно. А хэрвээ өнөөдөр шууд хүлэн зөвшөөрөх юм бол Монголын энэ геологийн салбарт ажиллаж байгаа мянган мянган геологууд үн цэнэг бол тэдний ажилгүй болно. А тийм учраас миний зүгээр харж байгаа point юу гэхээр 43-101 жоркийн тэр арга барилыг судал. Өөрсдийнхээ стандарттай тэдгэрийн чанартай энэ зэрэгцүүлж авчир. Тэ мэ? Адилхан Монголын одоо ABC тооцоолтын нөөц 43-101 жорк шиг нэр хүндтэй дэлхийд байхыг л ихтгэл өмжтэй байхаг бид хүсэж байгаа. За. За. Стандартыг сайжруулж болно гэж. Та энэ номыг хизээ хийсэн. Тэгээ яагаад ийм ном хийхийг сонирхол төр үйн? Ямар түүхтэй юм? Mongolian Mining Directory гэдэг. Энийхээ ерөнхийдөө 2006 7 оноос биш уулуурхан салбар нэлээд ихчмтэй хөгжлөө шүү дээ. Гэтэл яг нэгдсэн ийм уулуурхан хөрөнгө оруулагч, үйлдвэрлэгч, банк санхүүгийн байгууллагууд тий төрийн болон төрийн бус байгууллагуудын мэдээлэл нэгтгсэн ийм лавлах нь байгаагүй. За Монголын уулуурхан үндэсний ассоциац бол жижигхэн ийм тохимол гаргадаг байсан. Тийм учраас би зүгээр харж байгаад бас тэр майнинг цаг имэнийг үүсгэн байгуулсан бас эдийн засгийн залуучууд нар байдیں۔ Уулуурхан тэд нартайгаа зөвлөлдөж хагаад уулуурхан ассоциац санал тавьсан юм байна. Бид нар энэ номыг арай өөр төвшөнд гаргаж хөгжүүлээ. Илүү дэлгэрэнгүй мэдээлэлтэй тэгээд бизнес хийж байгаа хүмүүстээ арай хүртээмжтэй байдлаар бас түгээдэг болёо гэдэг. Тэгээд ассоциац маань хүлээж авсан. Энэ бол одоо манай майнинг цаг имэн болон уулуурхан үндэсний ассоциацийн хамтын бүтээл юм байна. Тэгээд энэ төсөл хэрэгжсэн 2009 оноос хойш тасралтгүй ингэ шинжлэхдэж англи монгол хэл дээр хэвлэгдэж гарч байгаа. Жилдээ нийтдээ нэг 5,000 хүн тарагдсан юм л даа. Тэгэхээр одоо ингээд Монголд уулуурхан салбар өөрөө тотроо хөгжөөд төрөлжөөд эдийн засгт өгж байгаа үүрэг нэмэгдээд өгөөж нэмэгдээд ингээд ерхийн хажуугаар энэ дотор нь их нарийн төр, нарийн бүр, их наривчсан специализаци явуулж төрөлжиж явуулдаг юм байна шүү дээ тийм. Энэтэй холбоотой мэдээллүүд ингээд мэдээж ингээд гаргаад таавах ингээд харж байгаа айгуу сайшаалтай хэрэг байна. Гэхдээ танд яг энэ уулуурхан салбар дээр одоо манай яг юу болохгүй байна? Энийг энэ уулуурхан салбар чи Австрали, Чили гэдэг орнууд бол энэ салбараар чи ингээд хөгжсөн эдийн засгийн томоохон суурь байгуулсан эдийн засга төрөлжүүлсэн орн шүү дээ тийм. Энэ утгаараа та өшөө юу хийх ёстой вэ гэж боддог байна. Гадаад орнуудаар ингээд ялангуяа Австрали, Казахстан, Хятад ингээд уулуурхан томоохон үйлдвэрүүд танилцаад явж хахад бас яг өнөөгийн Монголын уулуурхан хөгжлөлийг харьцуулах юм бол үнэхээр бас ичмэр өгдөг л да. Яг нэг нэг үйлхэд
Австралид бол нэг уурхай гэтэл 50-60 сая тонны нүрс одоо олборлолт гаргадаг байх чихтэй юм хүчин чадалтай байхгүй. Монгол улс нийлээд 10-20 сая гаргадаг. Монгол улс одоо нийлээд тий 25 сая тонн. Тэг бүх улстай хичнээн газар хөрсө өвдөж ягаад нийлээд 20 сая гаргах чал хөөрөө тахвал нь шүү. Тэг зөвхөн нэг уурхай 30 саяг хичнээн хүнтэй гаргаж ин дундаж. Нийт нь 2000 гаруй байгаа. 2000 гаруй. Тэгэхээр манай багнарын нүрс нөхөд бол 3 сая тонн нүрс олборлолтог тэнд бол 1000 гаруй байдаг. Тэгэхээр яг зүгээр хөгжил байхын хэрээр одоо хүний одоо оролцоо багасад технологийн оролцоо илүүтэй их чинь. Тэр хэмжээгээр өртөг буурж байгаа нэг тийм талаа зилгэж байгаа. Тий, тэрний хэмжээгээр нөгөө хүмүүс чинь тухайн салбраас чөлөөд өгдөө дараагийн салбарт өөрийнхөө хүчийг үзэх, оюуханаа дэлгэх, сорих тийм юм руу ороод штэ. Энэ утгаараа зорилгын зорилго бол юм авахад гараагаад байх биш шүү дээ. Тэр утгаараа та ирээдүгөө яаж одоо төсөөлж байна? Тийм учраас миний хамгийн санаа зовдөг юм байгалийн баялаг гэдэг бол өөрө шахавддаг гэдэг. Тийм учраас энийг ариг гамтай ашиглах явдал нь туйлын чухал байна. Яаж? Боловсруулж эцсийн бүтээгдэхүүн хийж илүү өндөр өндөр бүтээгдэхүүн зарах хэрэгтэй. Тийм бол тэр утгаараа та одоо би байгаа юм уу яригдж байгаа ямар төсөлийг илүү ирээдүйтэй гэж боддог вэ? Би одоо Energy Resource компаниг бол маш одоо дөрвтэй зөрөгтэй хүчтэй ажиллаж байна гэж боддог. Тэгээ энэ бол бусад бас уулын компани жишг болох байх. Тэр бол нүрсээ угаана. Нүрсээ угаана. Дараагийн шатанд бол кокс нүрс үйлдүүлнэ. Тий. Харин кок одоо хүмүүс туйлаа илүү тодорхой та яг энэ чиглэлийн хүн байна. Ойлголт өгье л дөө. Тэгэхээр бүх нүрсийг нөгөө шатаж байгаа элчээр нь 3 хуваагаад ш, тийм үү? Хүрн ямар чулуу нүрс, хүрн нүрс яаж хуваад яагаад хичнээн хэмжээгээр хуваад. Нөгөө яг нүрсний ангилаг гэх юм бол асар урт хугацаа хэрэгтэй. Тэгээ тавчханд ойлгомжтойгоор энгийн хоёрыг ард түмэнд ойлгомжтойгоор та ярь да. Эрчим хүчний металлургийн гэж ерөнхийд нь ангилж болж байна. Тэгээ эрчим хүчний нүрс нь бол энгийн бүрэн нүрс, үнслэг ихтэй, элч багтай ийм байж. Кокс нүрсний үед бол шар өөр бараг талах шиг гэдэг юм чи. Ерөнхийдөө бол ингээд түлхээр ингээд хөөдөг те, илүү илчлэг гаргадаг, илчлэгээ удаан барьдаг. Одоо 7000 ккал гэж яриад байна тийм үү? Илчилгийн хэмжээд нь шүү дээ. Тэгэхээр одоо 7000-аас дээшийг нь коксчдаг нүрсээ буюу үнцэн наад нүрсээсээ 2 дахин 3 дахин үнэтэй болоод байна да. Тэгэд энэ утгаараа манай одоо манай Монгол улсын нүрсний нийт нөөц юу нэг юм. Манай орны нийт нөөц чинь бол хязгааргүй их яриад байгаа шүү дээ. Гэтэл яг эдийн засгийн үр шигтэй нөөц бол нэг 10 гаруй тэрбум тон нөөц байна гэж ярьж байгаа. Дэлхийн нүүрсээр ихний 9 орж ийн гэв үү? Тий. Тэгээ код мөхөлд л яригдсан. Гэхдээ бид бол нүүрсний нөөц ба баялагаа бол нэлээд ялхаж үзсэн юм байна. Баялаг гэдэг бол газрын хөвлөлт байгаа эрдэс. Тэр 1000 метрийн доор байж болно. Эсвэл 1 метрийн доор байж болно. Оюу толгой шиг 1500 метрийн доор. 1500 метрийн доор байж болно. А түүний харин хэрхэн нөөц болгох вэ гэдэг нь өөрөө технологийн зах зээлийн хууль эрх зүйн шийдлүүдээс дэд бүтцийн шийдлээс хамаарч байгаа байхгүй. Тийм учраас манай 10 тэрбум тон нөөц бидний дэд бүтцийн шийдэл сайн гаргаад хууль эрх зүйн орчныг сайжруулад тийм үү. За ингээд өвшө шилдэг технологиуд нэвтрүүлэх юм энэ 15 тэр бүмч болч байна. Та хараа. Яг энэ утгаараа бас дэлхийн хэмжээнд ажиллаад Call Mongolia буюу нүүр Монголын нүүрс гэдэг нэртэй арга хэмжээний зохион байгууллаа тий. Тэр санаа яаж төрөв? Тэгээд энэ олон бас өвшө арга хэмжээнийуд байгаа шүү дээ. Тэрнээсээ ялгаатай нь юу байсан бэ? Тэр тухайга ярьж өгөхгүй юу? Тийм. Би энэ салбарын өнөө хувьд бол бас прогнозуудыг бас их сонирхтал тоо. Тэгээд яг надад сүүлийн үед нүүрсний хөрөнгө оруулалт хийгдэж байгаа мэдрэгдсэн. Яг Logics гэдэг компанид ихдээ нүүрсний олон одоо төслүүдийн саналд ирчихсэн байхгүй тэр үед. Тэгээд ерөнхийдөө ингээ хартал их олон компанид хайгуул хийгээд орд илрүүлээд олборлолт бэлтгээд өгдөг. А гэтэл яг ямар зах зээл рүү гарах гэдэг вэ? Түүшээ тийшээ ямар одоо шугамар дэд бүтцээр хүрэх гэдэг ингээд асуудал нь сайн тоолдсон. Тэгээд ингээд прогнозыг тарахад манай Монголын нүүрсний олборлолт ойрын хугацаанд 70-80 сая тонлоо, магадгүй 100 сая тонноор хүрч магадгүй байна. Экспортоор, экспорт хэмжээ дотоод хэрэглээ бол байгаа л та. А тэгвэл мэдээж эдийн засгийн өсөлтөд байгаа дотоод хэрэглээ бас өсөх тийм хандлагатай байж байна. Тэгэхээр ийм одоо хэтийн тэнэс ажиглагдчих байгаа учраас өнөөдөр дэд бүтцийн асуудлын энэ нүүрсний үйлдвэрлэлтэй холбоотой бас авч үзэх нь нэлээд одоо зүйтэй юм байна гэдэг. Тэгээ энэ төмөр замын төрөөс баримтлах бодлого одоо тэгээд авто замын төслүүд, цахилгаан станцын төслүүд те босоод төслүүдтэй уялдуулж ин хэлцүүлэх зүйл юм нэгэд энэ хурлын зохион байгуулсан байж. Тэгээ яг хамгийн гол нь урлын одоо концепц юусэн гэхээр эхний ээлжинд бид бол
үндэсний чадамжтай одоо том үндэсний дамжсан корпорациудыг хөлтөнд оруулах ажлаа энэ одоо чуулганы эхлэлийн тавиа гэж байна. Өөрөөр хэлбэл энерги ресурс мак эднийг нэлээд сайн дэмжиэд экспортын баримжаатай үйлдвэрлэлийн эхний жилүүд сайн дэмжиж. А тэндээс нэлээд их мөнгөн одоо орлого орж ирэхэд буцаагаа дэд бүтс рүүгээ оруулаад өөр бусад боловсруулах үйлдвэрлэл рүүгээ оруулаад ингээд явах нь бол Монгол өөрийн гэсэн одоо бахархал болсон корпорац компаниудыг хөгжүүлэх бололцоотой юм байна гэдгийг л харж байна. Монгол компаниуд. Монгол компаниуд. Одоо энэ та одоо нэг тийм ч төрийн бодлогоор тухайн үед дэмжих нь одоо их чухал байсан гэж. Тэгэхээр энэ санааг өргөжүүлэх хасаа өмнө тэр одоо Монголд нэг санаа яваад байна л да энэ таван толгой бид монголчууд өөрсдөө хийвэл яасан юм бэ гэсэн. Аа. Тэрийг таяа гэж боддгийн. Чадна. Бүрэн чадал потенциал байгаа. Тэгэхээр хөрөнгө дутах уу? Хөрөнгө дутахгүй. Санаа л дутна. Өөрөөр хэлбэл санаачлагууд илүү төрийн зүгээс үзүүлэх санаачлах нь дутагдан гэж хэлэх гээд байгаа. Тэгэхээр та одоо энэ одоо болж байгаа таван толгойн чинь дотор нь 2% ачлаа. Баруун зүүн цанх гэж болгочлоо. Тэгээд дарааны чинь хүн бонороо нэгэрээ бол том эдийн засгийн өгөөжтэй тийм том размер болно да. Тэгээд ялангуяа 2% эзэнтэй болчихсон байг бол 2% төмөр зам тавиад айгүй бол 2% өргөнтэй төмөр зам тавих юм хангалттай болчлоо шүү дээ. Энийг таяа гэж бодож байна. Австралид яг ийм туршлага байдаг. Австралийн PL бараа гэдээ уурхаад бай. BHP Billiton Rio Tinto бас Австралийн компани хамтарч байгаа 500 орчим сая тонны нөөцтэй төмрийн ор төгжүүлэх гэсэн. Тэгээд тэр ор дээр порт руу гарахад 470 орчим км төмөр зам татсан байт. Гэхдээ нийлж байна. А тэгсэн яг ойролцоогт нь бас тэр төмөр замын бүтээн байгуулалтыг барьцсны дараа дахиад том ор толцсон байхгүй. Төмрийн нүүрсний ордууд тэгтэл нөгөө төмөр замаар нүүрсө тэрвлэх нөгөө хувийн өрөнгөөр барьцсан учраас үгүй байх гэж. Яг харахгүй зэрэгцүүлээд урт төмөр зам байсан. Тэгээ энэ бол нөгөө бодлогогүйтэй холбоотой байхгүй. Тэгтэл би 5 толгой дээр одоо нэг нөгөө хэлэхэд бол бид ганцхан том нийлүүлэгчээс өнөөдөр монопол хамаарльтай байна хятад гэдэг. Тэгтэл хэрэглэгчээс тэгтэл нийлүүлэгч маань өөрөө дотроо их олон болоод бодлогогүй олон замаар явна гэдэг маань нэгдүгээр өсөлтөөр үнэ унгах нэг аюул орч юм. Хоёрдугаар илүү өртөг төлнө. Дэд бүтцүүд илүү нэмж байгуул. Тэгээ ийм ийм юмнууд бас бий болж магадгүй учраас би одоо харж байгаа юг бол нэлээд тийм сайшаалтай байдлыг хүлээж авч чадахгүй л байна л да. Тэгээ одоо чинь бол хоёр өмнө 70 задагдаа сайхаулаад одоо 5 толгоогоор дамжуулаад сайн шат хүртэл өргөн төмөр зам татна гэдэг хууль гарцсан, шийдвэр гарцсан. Одоо харин энэ рүүгээ нарийн төмөр замаар орох юм уу, яах юм бэ гэдэг дээр шийдвэр гараагүй юм шиг байна. Та энэ тухай юу гэж бодож байна? Ямар мэдээлэл вэ? Би яг энэ талаар бол бас тийм мэрэгчлэн учраас сайн мэдээлэл өгч чадахгүй. Гэхдээ эцсийн эцэстээ бизнесийн үр ашиг бол зардлаар л тодорхойлогддог. Зардлаар тодорхойлогддог. Гол хэрэглэгч мань хятад байгаа. Хятад руу нүгсээ экспортлоход манайхан хятадын хэлээр очиод дахин ажилт хийгээд илүү зардал гаргаад илүү бүтээгдэхүүнийн хүчин чадлыг одоо боох ч юм уу иймэрхүү асуудал байдаг. Одоо ер нь бүх нүүрс машинаар гарч байгаа шүү дээ. Галт тэргээ гарч байгаа. Машинаар гарч байгаа нэгдүгээр байгаль орчинд хөнөөлтөө, хоёрдугаарч бүтээнч мото байгаа. Тэгээд ч хараа Монгол дотроо том машинаар яваад очиод хоёр асгаж байгаа гурван хугаа цаашаа өвччихэж нэг машиныхыг. Тий, тэр бол нөгөө стандартуудаар хэрэгжүүлж байгаа. Тэгээд Монгол стандарт хэрэгжих юм. Тэр нарийн асуудлууд бол хэвлэл мэдээлэл зөндөө яригдчих байгаа. Гэхдээ гагцгүй бидний хүчин чадлаа нэмэгдүүлээ. Хүчин олон тэрбум тон нүүрсний нөөц байгаа шүү дээ. Тийм учраас эхний хэлжин тодорхой хэмжээгийн төрийн бодлогоор за яг энэ хүртэл бид нэр экспортлно. Түүнээс цааш бол хүчин чадлыг бууруулна гэдэг юм. Ийм бодлого урт хугацааны бодлогоос тавих. Тийм учраас би зүгээр харж байгаа юм бол эдийн засгаа маш хурдтай тэлэх потенциалаа одоо бий болгохын тулд төмөр замаар одоо нүүрсний тээвэлт хийх нь хамгийн үр ашигтай л гэж хэлдэг. За. За хоёул нүүрснээс хоёул металл руу шилжнэ. Ягаад гэвэл та металл Монголия 2011 гэж ахаад ийм арга хэмжээ хийх гэж байна. Why? Ягаад? Ер нь бол энэ жил дөрвөн чиглэлээр хурлыг зохион байгуулах төсөл Coal Mongolia, Copper Mongolia, Rare Earths Mongolia. За тэгээд Iron Mongolia гэдэг гол одоо төмрийн одоо металлын нөөц бүхий. Зис төмөр. Зис төмөр. Металл нүүрсээр. Эрдэсийн одоо ариун нөөцтэй. А гэхдээ энэ олон жижиг хурлууд бол бас ачаал бүлт. Тийм учраас нүүрсний асуудал нь өнөөдөр эдийн засгийн нэг намын асуудал учраас багцлаад байгаа гэж байна. Түүнээс бусдын нийлүүлээд нэг том хурл зохион байгуулж болж байна гэж. Гэхдээ яагаад зохион байгуулах шаардлага байна вэ гэхээр бас л энэ тухайн улс орны эдийн засгийн одоо бат бэх байдал, өрсөлдөх чадвар, ажлын байр,
тал холбоотой ийм асуудал байна л да. Гэхдээ тэгээд одоо хөрөнгө оруулалтын хурлууд, металлын хурлууд, нүүрсний хурлууд гэж зөндөө холон хурлууд зохион байгуулагдаад байна шүү дээ. Энд тэндгүү. Одоо ч их модны байна шүү. Хонконгд байна, Улаанбаатарт байна, Лондонд байна тий. Энэ гурван хот ч уралдаал Монголын тухайн ингээл арга хэмжээ зохион байгуулаад хамгийн гайхалтай нь бүгдээр нь хүмүүс оролцоод байна. Тэгэхээр энийг ямар нэг хэмжээгээр ийм ялгарл төвлөрөл явагдах уу? Та юу гэж бодож байна? Яг Монгол өөрөө нэг хөрөнгө оруулалтын хот спот байгаа учраас энэ хурлууд нэлээд тийм сонирхолтой яваад байгаа байхгүй. Тэгэж бидний сонирхолтой ордууд байна. Дэд бүтцийн том том мега төслүүд ярь чинь хөрөнгө оруулалтын асар потенциал. Таны хурлууд дээр чинь том том төслүүдийг танилцуулдаг байгаа юм биш. Тийм, тэгэхээр би зөвхөн бодохдоо энэ олон хурлууд болох тосмаа сайн. Болох тосмаа сайн олон талаас нь. Гэхдээ үр дүнтэй байх хэрэгтэй гэж байна. Тэгээд бидний одоо ягаад коз металсгээ салгаад байгаа нь илүү фокус хийж салбарлуудад фокус хийж салбарын тулгымсан асуудлуудаа онж барьж авъя гэсэн л юм. Metals Mongolia. Метал дээр одоо юун дээр бид нар төвлөрөх хэрэгтэй. Бид нар чи өөрсдөө ер нь бол төмрийн хөдрийн сэлэн гэдэг нэг орд газар байна тийм үү? Дараа нь дарханд хаягдл төмрөөр ажилладаг хайлуудаг нэг орд газар байна тийм үү? Тэр хаягдл төмөр ашигладаг мөртлөө зөсийн орд газрынхаа ашиглахын оронд тэрийг аваад зардаг 8 хийдэг нэг тийм үйлдвэр тэнд байна да. Тэгээд юм тэгэл одоо юм биш үү? Металлын үйлдвэр өөр юу байгаа юм? Яг ийм байдлаар бол төсөлж болохгүй тай. За. Яг би хэрэг таныг ярьж. Металлургийн үйлдвэр гэдэг маань бол үндсэндээ яг тэр шороноос цэвэр металлаа ялгаж авах тэр үйлдвэр хэлэгдэх байхгүй. За. Одоо бол бид нэ шороо та зараад байгаа шүү дээ. Тодорхой хэмжээний одоо боловсруулалт хийгээл шороо та зарч байгаа. Боловсруулалт хийдгүү одоо төмөр дээр. Баяжуулалт хийж. Хаана? Баяжуулалт хийж зарахгүй бол зах зээл дээр зарах. Тэр баяжуулалтыг яаж хийдэг? Зис шиг тэгж угаагаад усаар оруулаад өх ингээд их олон технологиж гаргаад тийм үйлдвэр хийж байгаа юм уу? Флотацийн одоо гравитацийн тий аль аргаар бид хэрглэж байгаа юм. Флотац гэдэг нь хөвөлөх, гравитац гэдэг нь живүүлэх тийм үү? За. Тухайн одоо эрдсийнхаа шинч чанаас хамаарат ямар технологи сонх вэ гэдэг нь. А төмрийн орд газар дээр бид тийм юм хийж байгаа юм уу? Төмрийн орд газар дээр бол бид нэг хуурай соронзон баяжуулалт, нойтон соронзон баяжуулалтыг бол одоо хэрэглэж байна. Тэгэж нэг 35-40% агуулгатай хөдрийг нэг 60% одоо агуулгатай болгоод экспортлж байгаа. 40% нь бол идэлүүлэл шаруул гэсэн үг шүү дээ. Манай экспортын хэмжээнд одоо за ашигт болтмол уул уурхайн бүтээгдэхүүний татвар төмөр аль зэрэг хөв байд юм бэ? Төмрийн одоо оролцоо бол дөрүл юм ба шүү дээ. Том бага. Зис байна тий. Зис нүрс хоёр бол одоо хамгийн том. Дараа нь одоо алтны үйлдвэр 80-90% нь байгаа. Тийм. Бараг 95% нь. Тэгээ алтны үйлдвэр л одоо нөгөө урт нэртэй хуулиас болоод нэлээд хумигдчихж байгаа. А гэхдээ үндсэн ордууд гарч ирж байна. Тэгээ шинэ технологи бий бол шорон ордын технологис ушаал үрд шинэ технологи бий болж байна. Урт нэртэй хууль гэснээр хууль уг нь энэ одоо улс төрч ихнээсээ буруу юм хийчихэд дараа нь зас чадахгүй болзал гэдээ байгаа юм шүү дээ. Тэрш амьдрал дээр чи ус уух уу, ус хэрэгтэй юу, алт хэрэгтэй юу гэдэг хүмүүс ус гэж сонгоно шүү дээ. Тэг ганцхан алт гэж сонгуулж баахан хүмүүсийг хөрөнгө оруулчаад тэдний өмнө яаж чадахгүй байдалд орчлоо шүү дээ. Тэгэхээр энэ тухай та юу гэж бодож байна? Тэр урт нэртэй хуулийн хувь? Урт нэртэй хуулийн одоо үзэл санаа зөв. Хэрэгжүүлэх арга механизм буруу. Тэгээд надад ийм хуулийг чинь наад чинь бол ер нь нөгөө галзуу хүний өдрийн тэмдэглэгдэх шиг хэлчихэж байгаа байхгүй юу? Үзэл санаа зөв. Хэрэгжүүлэх арга. Ийм их хурлын ийм одоо хууль тогтоогчдтойгоо одоо байгаа цагт одоо яах вэ чинь яа чинь? Манайхан сайн ойлгох хэрэгтэй л дээ. Манай уулуурхан үйлдвэрлэх хийж байгаа компаниуд ерөнхийдөө жоохон хойрог гэж компаниас авсан юм уу, улс төрчдөөс авсан юм? Энэ бол улс төрчдөөс авсан. Тийм учраас өнөөдөр бид энэ улс төрчд энэ өөрсдөө нэг юм гин байгаа юм л да. Сонгуулийн их нэг хууль гаргачлаад сүлдэн дотроо нь гаргасан намын гаргасан хүмүүс нь тэрийг эсрэг үүсэж дахиад ингээд тоглолцоор байгаа тэгээд 10 жил өнгөрч шээ. Угны нэг таны хэлсний алсын бодолтой явсан эхнээс зүг явсан бол бид уул усыг ч уух хэрэггүй л байсан шүү дээ. Дандаа чулуун их олон орнууд тийм шүү дээ. Зөвхөн чулуун юу гэдэг вэ? А орд тийм хатуу тийм үндсэн ордуудыг л ашиглана. Энэ усанд бол тэр төсөө бүх гол дээр дэлхийн бүх гол дээр байг алт байдсан юм байна шүү дээ. Тэр төсөө хөвөөд аваад шилээд аваад ирдэг. Тэгээ энийг гарах тал одоо ийм алдаа гарсан учраас ингэж байгаа юм л та. Тэр нэг алдааг нь улс төрчд гаргаад а нөгөө хамаг хорийн бизнесүүд нь хүлээж авчаад байна л та. За хоёлаа буцаад Metals Mongolia яри. Ямар ямар хүмүүс ирэх юм болох гэж байгаа. За энд бол металлаг, цэвэр металлыг гаргаж авах технологи хөгжүүлэх
түмэнд шаардлагатай хөрөнгө оруулалтыг Монгол улс татах зорилгоор хийгдэж байгаа. Өөрөлдөл Монголын хөгжлийн дараагийн томоохон үе шатны төсөл хөтөлбөрүүдийн эхлэл суурийг тавих гэж байгаа ийм зорилготой. Тэгэхээр наад чинь тэр сайн шандын цогцлбортой холбоотой байх нь. Холбоотой. Гэхдээ сайн шандын цогцлбор бол бидний ярих хэвээр зүйлийн 11 л байхгүй. Бид хар төмөрөө баяжмал хэлбэрээр гарч байгаа бол түүнийг боловсруулаад дотоодын хэрэглээг хангах хэрэгцээ байна. За мөн хагас боловсруулсан төмрийн бүтээгдэхүүн гаргаад түүнийг экспортлох хэрэгцээ байна. Зисээ баяжуулаад хайлуулад түүнээсээ цэвэр зисээ ялгаж авах хэрэгтэй. Тэр нөгөө түүнийг дагалдагч одоо газрын хавар элементүүд болон мөн молибдений элементүүдэд цэврээр нь ялгаж авах шаардлага байна. Алтай бид нэр бас цэврээр нь авах шаардлага байна. Зөв нэг жишээ хэлэхэд өнөөдөр оюутлын орд байгаа. Оюутлын ордын үйлдвэрлэл явахад максимумдаа 40 тонн хэмжээний алт хүртэл баяжмалт нь ингээд хам одоо байж юу байдлаар ингээд борлуулагдаад явж болцоод. Тэгвэл Монгол улс түүнийг одоо алт цэвшүүлэх үйлдвэр бариад хийсэн тохиолдолд 40 тонн алт гэдэг бол одоо боломжийн хэмжээний хүчин чадалтай тийм хэмжээний алтны цэвшүүлэх үйлдвэр байхаар байна. Фридленд саяхан оюутлын зэсээсээ гадна нөгөө алт мөнгөнийх нь агуулгыг их хөндөр байна. Тэрнээсээ бид нэлээд ашиг олбортой байх юм шиг байна гэж мэдээлэл гаргав. Тэгэхээр зөвхөн би нэг зүйлийг хэлэхэд ингээнээр хэлэхэд бол сая Казахстанд очиод ингээд үйлдвэр үзэхэд жилдээ нэг 100 сая тонн одоо цэвэр зэс агуулсан баяжмал гаргадаг үйлдвэр байхгүй. Тэгтэл тэрийг ялгаж авахад 16 дагалтч элемент гарч ингэж. Рене, тантал, ниоди, мөнг, алт, молибден гэдэг тэр бүгдийг ялгаад авч чадчих байхгүй. Тэг ингээд Казахстан гэдэг улс маань яг хөрс зэргэлдээ байгаа. Цаг агаарын нэг одоо бүсэд орчдөг энэ улс маань металлургийн чиглэлээр биднээс тасраад Азад одоо тэргүүлэгч улс орн болоо явчихсан л дээ. Гэвч бид нар нөгөө баяжмлынхаа түүхий хэд экспортлох тэр төвчнөөсөө ч салж чадаагүй явж байгаа хэрэг. Тэгээд яагаад гэвэл тэнд нэг шийдвэр гарсан бол тэрийг хэрэгжүүлдэг л оролдоо. Манайх шиг баруун гараараа шийдвэр гаргачаад нөгөө тэр нөгөө гараараа шийдвэр гаргах гэж буцаагаад байдаг үйл байх л да. Улс төрийн тогтолцооны хувьд бол Казахстан шүүмжилтэй л дээ. Монгол бол даваа талтаа гэхдээ бас тэр нь бас дутагдлын юм шиг санагдаад. Давуу талаа бид буруу хэрэглэж байгаагийн л үр дүн болоо да. Ягаад гэвэл энэ улс төр сонгууль явахын тулд ер нь юу ч ихээс буцахгүй шүү дээ. Намын институт бэхжээгүй нэг намын нэг хэсгийн шийдвэр гаргаж илээдэг, нөгөө дүрэн чимээгүй сууж илээдэг, сонгууль өхөөд хэрхэ чимээгүй сууснаа бас хаал ирдэг тий. За яг энэ бол Монголын айгүй том бид нарын шийдэх ёстой нэг том асуудал яваад байна л дээ. Тэгээ энэ хугацаанд чинь дэлхийд буцаж хямрал болоод одоо өнөөдөр зөсийн үн ингээд унчлаа. Тэгээ энийг та яаж харж байгаа? Энд ч удаа ахаа хямрал орчлоо. Ахаад энэ бүх энэ ер нь болбол энэ барааноч бүгдээр үнэн ингэж хэлбэлцэж яадаг шүү дээ. Энэ хэлбэлцлийг энэ циклийг та юу гэж бодож байна одоо? Бид бол маш хурд муутай байх юм болж байна. Тэгээ нэг шийдвэр гаргасан бол тэрийг эргэлз баталгүй одоо тодорхой хэмжээний эрсдлүүдийн үүрээд одоо шийдэд явмаар алдсан ч онсон ч. Тэг ингээд яг эрдс бүтээгдэхүүн нь бол угаасаа циклээр явдаг. Зэсийн үн ялангуяа урт хугацааны циклтэй явдаг. Сая 8 онд 30,000 хүртэл байгаа, дараа нь 100,000 хүрээд тийм үү 10 оны 11 оны одоо ингээд 11 оны эцээр буцаад 30,000 руу явах гэж байна шүү дээ. Одоо 50,000 60,000 гэдэг тийм үү. Гэхдээ бид бол энэ үнийн өсөлтийн циклийг нэлийн овжноор ашиглах шаардлага үүнд байсан. Зэсийн үн өндөр байгаа үед бол бид нэр хөрөнгө оруулалтынхаа гэрээн дээр бас нэлээд одоо боломжийн залтуудыг оруулах тийм. А унж байгаа үед нь бас одоо ямар хөө байдлаар бас унж байгаа үед нь харин нэм нэгэд байгаа юм биш үү харин. За та манай одоо ингээд коммунист системийг бараг мэдхгүй юм шин залуу үеийн бизнесмен. А Монголд ингээд бизнес ингээд хийгээд явхад танд хамгийн их саад болж байгаа юм юу вэ? Гэхдээ яг ондоо надад бол яг дээрээс одоо юу гэдэг нь дарамт болсон одоо тийм мэдрэмж төрөхгүй байна. Хамгийн гол нь ягаад ч юм уу бизнесийнхаа нөгөө дотоод үйл ажиллагаа хөгжүүлэх тэр чиглэл рүү их анхаарал хандуулдаг учраас сайн мэдрэхгүй юм аа гэдэг. Би зүгээр нэгэн сайн чадварлаг баг бүрдүүлэх хэрэгтэй бизнестэй. А тэгээд тэд нар маань хүсэл мөрөөдөл тэмүүлэлтэй байх хэвээр тэр зарчмыг л өгдөг. Тэгсэн цагт бол ямар ч хүндрэл ихшээлгүй тавч чадна. Тэгвэл та өнөөдөр уулуурхын салбарт чадвартай болсон хүчнийг авахын тулд одоо тайрынхот барууны компаниудаа өршөлдөж байгаа шүү дээ. Би тэднийг үйлчлэгээ үзүүлдэг мөртөө хүний нөөцөөр өршөлдөгч болдог. Өршөлдөгч болдог. А тэгээд та энэ өршөлдөөнийг яаж давж гараад байгаа? Яагаад та 50 хэдэн инженерүүд, мэрэгчлүүд ингэж ажил авч чадна? Орлогийнхоо дийлэнх хувийг би инженерүүдэд зарцуулдаг. Тэдний нийгмийн сан сайхан тал.
Тэгээд тэд маань өөрсдөө бас компанид итгэл үнэмшилтэй байж чаддаг. Яг энэ таавар учиргүй хамаагүй хэрэглээд нөгөө юу вэ? Өөрчлөлт хийх гэж байгаа өөрчлөлтөө өөрөө бай гэдэг шиг тийм байх л да. Тийм учраас тантай энэ олон залуучууд дандаа залуучууд тантай ажиллаж гинж ойлгоо. Залуучууд, залуучууд. А тэгтээ бас нэр хүндтэй зөвлөхүүд байж байгаа. Ер нь залуучууд маань илүүтэй сүүлийн барууны програм хангамжуудыг эзэмшсэн. Тэгээ тэр чиглэлд сурахт нь нэлийн одоо хөрөнгө зарцуулдаг тийм нийгмийн асуудалд анхаардаг. А нэр хүндтэй бас зөвлөхүүд байна л да дотоод юм. Тэр зөвлөхүүдийг бол бас одоо тодорхой үндэмж үхэхийн үнсэнд бас хамтарч ажиллах саналуудыг тавьчих. Энэ бол одоо бидний зөвлөх компаниас амжилттай үндэслэлтэй. За зөвлөх юм бол хэдэж худлаа ялж болтгоо. За тийм зарчимтай. За ийм чухал үед ийм чухал салбарт Монгол компани ийм ажил хийгээ явж байгаад их баяртай байна. Тэ таваас энийх онцгой бэрхшээл гараагүй гэдэг сайхан сонсогдож байна. Тэгээ танд их их итгэл их их том ирмэлзэл байна. Тэгээ танд болон танд ажиллаж байгаа бүх Монгол залуучуудаа хүмүүст одоо амжилт хүсье. Баярлалаа. За хүн төлөвчтэй өнөөдөр ороо манай нэвтрүүлгээр Globe Jakes Company ерөнхий захирал Наранбаатар оролцлоо. Их баярлалаа.